Оройн төрийн үзэгчдэд MBC-ээс мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Өвс аймагт архивын байгууллага үүсгэн байгуулагдсны 60 жилийн ой тохиож байна. Төрийн сүмэн Ижигний бом их газар говьэрийн компани алт олборлох үйл ажиллагаа явуулахаар зөвшөөрж байсан байна. Замын тэмдэглэгийг хулгайлсаар байх уу? Сагил сүмийн өргөн нур багийн төвийн иргэдийн нийтийн хурал боллоо. Гендерийн эрхтгч байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг танилцуулах баруун бүсийн форум зохион байгуулагдаж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээг танилцуулъя. Энэ онд Өвс аймагт архивын байгууллага үүсгэн байгуулагдсны түүхэд 60 жилийн ой тохиож байна. Энэхүү оноор хэмжээ маршал Эмжээгийн Цэдэн бал даргын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүлснээр эхэлсэн байна. 1921 онд Ардын засгийн газраас Монгол Улсын түүхэнд холбогдох архивын баримт их сурвалж номсуудаар ховор нандин шаштрыг орон даяар ирээ сурвалжилж нийслэл татан авч төлрүүлэн улсын хамгаалалт авах шийдвэр гаргаж байсан түүхтэй. Ингэснээр Монгол Улсад архивын байгууллагын үндэс суурь тавигдсан бөгөөд 1957 онд орон нутгийн төрийн архивууд болон зарим тусгай архивууд байгуулагджээ. Өвс аймагт архивын байгууллага үүсгэн байгуулсан 60 жилийн ноён онд тохиож байгаа бөгөөд баяраа өргөн дэлгэр тэмдэглэл нэмрүүлж байна. Баярын арга хэмжээ буурал даргынхаа хөшөөнд хүндэтгэл үзүүлэн цэцэг өргөхөөр эхэлсэн юм. За манай Өвс аймагт одоо архивын салбар үүсч хөгжсөний 60 жилийн тохиож байна. Бид бас 60 жилээ өгтөж маш олон түүхийн баримт бичгээр архивынхаа сан хөмөргийг бүрдүүлж, нөхөн бүрдүүлэлтийг бол маш идэвхтэй хийж байгаа. Тэрний дээр бас түүхийн одоо цаасан суурьтай баримт бичгийг цахимд хэлбэр шилжүүлэх шинэ мэдээллийн технологиг нэвтрүүлж эхлэв байна. Тэгээ манай байгууллага бол Өвс аймгийн бүх түүхийн холбогдлолтой бүх баримт бичгээс гадна өндөр насны ахмадуудын одоо ажилласан жилтэй холбогдлолтой баримтад лавлага гаргадаг. Тэгэхээр зэрэг энэ лавлага маань одоо цахимаар гарах тийм хөнгөн шуурхаа гарах тийм үйлчлэгийг бас нэвтрүүлж ирсэнтэй бас баяртай байна. Тэгээд энэ Өвс аймагт архивын салбар үүсэж хөгжсөний 60 жилийн ноён баярын мэндийг нийт усчуудаа бас салбар нэгт ажилтнуудаа хүргэе. За би барилга засварт ах үйлчлэгээний барилга засварт олон жил ажилласан. Тэгээд бичээч нэр давхар хийжсэн. Тэгээд ус сууг сүүлийн үед ус суугт бас ажиллаж исэн. Бичээчгээд. Дээр үеийн хар машинаар л бичих хэрэг эрхэлж исэн. Ингээд архивын 60 жилийн ойн ойлж байгаад туйлын их баяртай байна. Энэ бүх нааш нөхөд ах トゥ өр хөхөд та бүгд баярлалаа. За би 1978 оноос эхэлж Өвс аймгийн цагаан архин сумын ардын депутатуудын урлын гүйцэтгэх захиргаанд анх бичээчээр орсон. Би тэр хугацаанаас эхлээд өнөөдрийг хүртэл ингээд 40 жил сумын тамгын газар гүйцэтгэх захиргаанд бичгэргийн эрхлэгч архивч гэсэн энэ албан тушаалыг ашиж ирсэн. Бичгэргийн эрхлэгч нь тэр сум байгууллагын одоо бүх болж байгаа бүх мэдээллийг хамгийн одоо нэгдүгürt хүлээж авдаг. Тэр шийдвэр гартал тэр хугацаанд бүх нууцыг одоо бичгэргийн эрхлэгч хадгалж энэ нууцын зэрэглэлтэй байлгадаг юм албан тушаал юм. Өвс аймгийн архивын байгууллага үүсч хөгжсөний 60 жилийн баярын мэндийг бүх хамтран ажиллагч дарга ажилтнуудаа баярын мэндийг хүргье. Тус байгууллага нь архивын тухай хуулийн 11-р зүйл заасны дагуу Монгол Улс дахь үндэсний архивын сан хөмөргийн хадгалалт, хамгаалалт, нөхөн мөрдүүлэлт, ашиглалт, архив албан бичих хөтөлбөрийн ажлын зохион байгуулалтын талаар арга зүй нэгдсэн зарчим, хэм хэмжээ тогтоож мөрдүүлэх, архивын сан хөмөргийн баримтын улсын бүртгэл хөтөлж, тэдгээрийн агуулга бүрэлдэхүүн, байршлын талаар мэдээллийн нэгдсэн сан бүрдүүлэх үндсэн чиглэлтэй ажиллаж байна. Ингээд үе үеийн нийт ажилчдад 60 жилийн ноён мэндийг дэвшүүлж байна. Дараагийн мэдээ. Төрийн сүмийн Ижигний бом их газар говьэрийн компани алт олборлох үйл ажиллагаа эхлүүлэхээр техник хэрэгсэлтэйгээ очсон байна. 9-р сарын 21-нд аймгийн зас даргын тамийн газраас томилогдсон ажлын хэсэг болон төрийн сүмийн удирдлагууд буулгах арга хэмжээ авч ажилласан байна. За Өвс аймагт бол хууль бус алт олборлолтоос хэрэгсээ хэтэрсэн тариалан сумдаас хууль бус алт олборлолт явагдаж байна гэсэн мэдээлэл бид өхөн цацж ирсэн.
Мөн л одоо хууль бус алт олборлолтой холбоотой мэдээлэлээр бид бүхэн яг Түргэн сумын Илжигний бомб гэх газараас хүрэлцэн ирээд байна. Илжигний бомб гэх газар 9-р сарын 7-ны өдөр бас говь эрээн гэх компани за ямар нэгэн зөвшөөрлгүйгээр техник хэрэгслээ буулгасан ийм үйл явдал болсон юм байна. Тэгэхээр яг Түргэн сумын удирдлагуудын зүгээс цаг тухайд нь аймаг орон нутгийн удирдлагуудад мэдэгдэж арга хэмжээ авсан үндсэн дээр энэ компани бол үйл ажиллагаа өнөөдрийн байдлаар бол эхлэх байна. Өнөөдөр бол 9-р сарын 21-ний өдөр за аймагаас бас ажлын хэсэг томилогдсон гарч энэхүү одоо компани бичиг баримтыг шалгаж одоо холбогдох мэргэжилтнүүд ажиллаж байна. За тухайн компани бол зөвхөн одоо өөрийнхөө одоо үйл ажиллагаа явуулах одоо гэрчлэгээнээс өөр ямар нэгэн бичиг баримт байхгүй байна. Тэгэхээр яг тухайн ажлын хэсэг одоо бичиг баримтанд дутуу байсан учраас одоо тухайн компанийг бас буулгах юм зөвлөл мэдээллийг өгөөд бас ингээд буцаж байна. За Увс аймгийн Түргэн сумын нутагт говь эрээн гэдэг компани уул уурхайн үйлдвэрээ эрхлэхээр гараад байна гэсэн юу ирсэн, гомдол ирсэн. Энэний дагуу сумын удирдлагууд ямар ч үйл ажиллагааг нь зогсоох, бичиг баримтын өрсний шатны шалгалтууд хийгдсэн. Мөн аймгийн мэргэжлийн хэлтийн газраас шалгалт хийгдсэн байсан. Өнөөдрийн хувьд аймгийн засгийн тамгын газар, байгаль орчны ажилчлалын газрын мэргэжлийн хэлтийн газар, эхлэл мэдээллийн байгууллагууд мөн мөдийн нөгөө төвхийн өвсөйлийн асуудал ерөөс мэргэжилт ингээд бүрэлдэхүүнтэй мөн гадаад иргэн харьяатын төлөөлөлгээд бүрэлдэхүүнтэй шалгалт зохион байгуулагдлаа. Энд ирсэн байсан 9 хятад иргэн ирсэн байсан гэдэг мэдээллийн дагуу хятад иргэд нөвчгтөр улаангомор орцсон байсан өглөө ач нойр буудалд буурсан байхад бид нэр гадаадын иргэн харьяатын асуудал ерөөс нэгтэй дарагтай хамт ажлын хэсэг очиж шалгасан. За хятад иргэдийн хувьд ерөнхийдөө хууль ёс номынхан хүрээнд бичиг баримттай авсан байна. Холбогдох байгууллагуудаас нь компанийн хувьд ерөнхийдөө бичиг баримтын шалгалт хийхэд за өмнөх шалгалтаар сумаас хийсэн шалгалтаар хэд хэдэн бичиг баримтууд дутуу байна гэсэн энэ удаагийн бидний шалгалт хийхэд энэ компани улсын мөртгийн гэрчлэгээний хуулбараас өөр ямар нэгэн бичиг баримт байхгүй байна. Энэ ашиг малтмуулын тухай хуулиар бол уг нь хайгуулын ч ашиглалтын үйл ажиллагаа явуулах гэж байгаа бол холбогдох тэзэв, үйл ажлын төлөвлөгөө, байгаль орчны хариуцсан үнэлгээ, менежментийн төлөвлөгөөгээд бичиг баримтууд өгдөг байх хэвээр. Бичиг баримтууд нь дутуу байна. Бичиг баримтын бүрдэл дутуу байж алын ёсны эцсийн шийдвэрээр холбогдох байгууллагаас наваагүй байж энэ дээр ирээд байрлсан байгаа асуудал үүсцэнийг нь одоо бид нэр ингээд татан буулгах арга хэмжээ өгч байгаа. Тэр ерөнхий гайлагчхан хэлж байгаа энд лиценз байгаа, хайгуулын лиценз байгаа аль аль нь яг үнэлэхэд тодорхой бус байна. Бидэнд бол одоо ямар ч мэдээлэл байхгүй байна. Тэгэхээр ерөнхийдөө ажлын хэсэг эцсийн шийдвэрээ гаргаад яралтай буулгах арга хэмжээг нь авч байна. Энэ компани маань бичиг баримтын бүрдэлгүй өнөөдөр шалтгаанаар бол үйл ажиллагаагаа эхлэегүй. Эхлэх тийм нөхцөл бол өнөөдрийн хувьд бол байгаагүй байна. Газрын хэвлэг огт хөндөөгүй үйл ажиллагаа явуулаагүй байна. Тийм болохоор энэ компаниг бол аймгаас одоо захиргаанаас томилогдсон комисс болон Түргэн сумын засгийн тамгын газраас томилогдсон комиссод ярилцсан. Одоо нүүлгэн шилжүүл татан буулгах тийм үйл ажиллагаа хийж байна. 9-р сарын 7-ны 19 цагийн орчим Түргэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга иш тулгаад иргэдээс гэр атсан том техник хэрэгслүүд алт олборлохоор улаан даваг давж байна гэсэн мэдээллийг ирүүлсэн байна. Үүний дагуу Түргэн сумын удирдлагууд болон байгаль орчны байцаагч багийн засаг дарга нар 9-р сарын 8-ны өдөр очиж ажиллажээ. Энэ үеэр байгаль орчны улсын байцаагч бичиг баримтыг шалгахад говь эрээн гэх компани ашигтын лицензийг 5-р сарын 4-ний өдөр ашигт малтмлыг хэрэг эрхлэх газраас авсан байсан ч аймгийн мэргэжлийн хяналтын газрын улсын байцаагч мэд хоёроор хянуулахад хамгийн гол бичиг баримт болох байгаль орчин нөлөөлөх байдлын ярвчилсан үнэлгээ байгаль орчны яамнаас гарааг байсан байна. Мөн 7 бичиг баримт төрдүүлэх ёстойгоос 5 бичиг баримт дутуу байсан байна. Тиймээс Түргэн сумын нутгийн удирдлагууд гэмгэн бортолгоо хэмээх газар байрлуулж хяналт тавьсаар өдөх хүрчээ. Ашигт малтмлын тухай хуулинд ашиглалтын лиценз авч үйл ажиллагаа явуулах бол заавал иргэдийн санал авсан байхыг шаарддаг. Тэгвэл олборлолт хийх говь эрээн компани зүгээс Түргэн сумын иргэдийн нийт дугуурлаар хэрхэн үйл ажиллагаа явуулах талаар танилцуулах гэсэн боловч Түргэн сумын нутгийн иргэд 100% эсэргүүцэн багахан хэмжээний үүмэн тэгдэгээд авсан байна. Энэхүү Түргэн сумын удирдлагууд болоод нутгийн иргэд олборлолт хийхгүй гэсэн хатуу байр суурьтай байна. 8 сарын 29-ний өдөр бид бүхэн багийн иргэдийн нийтийн хурал зохион байгуулад энэ дээр бол яг говь эрээн компани ерөнхий геологч Наранкүү гээд залуу ирээд яг энэ ашиглалтын лицензтэй холбоотой үйл ажиллагаануудыг бол багийн иргэдэд танилцуулсан. Энэ дээр бол багийн иргэд бол эсэргүүцэж байна гэсэн хурлын шийдвэр гаргаж говь эрээн компанид бас гөргүүлсэн байгаа. За мөн энэтэй холбоотой дахиад 9 сарын 16-ны өдөр Түргэн сумын соёлын дэв дээр бас багийн иргэдийн нийтийн хурлыг яг энэ зөвхөн говь эрээнтэй холбоотой асуудлаар бас хуралдуулсан байгаа. За энэ дээр бол багийн иргэд бас эрч зөндөртэй хурал болоод энэ дээр бол говь эрээн компани
одоо яг хийж хэрэгжүүлэх гэж байгаа хайгуулын лиценз хийзээ авснаас эхлүүлээд бүх үйл ажиллагааг Наранхуу геологч танилцуулах ирсэн боловч иргэд бол энэ дэр бол 100% саналын эсэргүүцэл соёлын төвөөс одоо ингэж хөөж гаргасан. Тэн донд бас жахан өмнө самуун өвсөн ийм байдалтай бол ягсан байгаа. Ингээд тэрний өмнө 12-ны өдөр 9 сарын 12-ны өдөр бид бүхэн яг ерөнхий геологч Наранхуу гэдэг хүн бичиг баримт бүх бичиг баримтаа авч ирж надад уулзахтай байгаль орчны улсын байцаагч Батцаггүйгээр манай байгаль орчны улсын байцаагчаар хянуулаад мөн тэр өдөр Улаангум Ус аймаг руу орж аймгийн мэрэгжлийн хэлтийн газар дээр яг уул уурхай хариуцсан. Тэгээд Миндбаяр гэж тийм мэрэгчлэнгээр бичиг баримт тийм бас шалгуулсан байгаа. За бичиг баримтын шалгуулж үзэхэд бол энэ дээр бас яг уул уурхай чиглэлээр 7 төрлийн бичиг баримт төрүүлэх ёстой. Түүнээс яг аль биесны 2 төрлийн бичиг баримт мөрөнд үлдсэн 5 төрлийн бичиг баримт бас дутуу талууд байсан. Яг энэ уул уурхай ашиглахад хамгийн амин чухал бичиг баримт болох шаардлагатай бичиг баримт болох байгаль орчин нөлөөлөх байдлын нэрвчилсэн үнэлгээ бол байгаль орчны яамнаас бол гараагүй байсан. Тэгээд ийм их зөрчлүүд бас байсан учраас энэ компани үйл ажиллагааг бол бид бүхэн зогсоогоод бас багийн иргэдийн нийтийн хурлын саналыг удаа дараа хөргүүлсэн. За энэ компани бол ашиглан гэдэг байр суурьнаас л бидэнтэй бол хандаад байгаа. Танай сумынхан бол бүр нь ашиглуулахгүй гэсэн бас байр суурьтай байгаа юм байна те. Тэгэхээр энэ компани бол одоо бичиг баримтаа яамд бүрдүүлж байгаа гэдэг зүйлийг яриад байна л та. За ерөнхийдөө бол энэ 8 сарын 29-ний өдөр 9 сарын 16-ны өдөр 2 удаа энэ яг энэ говь варианттай холбоотой багийн иргэдийн нийтийн хурлыг зарлуулад удаа дараа бол шийдвэрүүдийг одоо энэ говь вариант бол хөргүүлсэн байгаа. Тэгэхээр яг хуулийнхаа хүрээнд бол заавал ашиглалтын лиценз явуулахдаа тухайн багийн иргэдийн нийтийн хурлын саналыг үндэслэж одоо энэ үйл ажиллагаа явуулах хэрэгтэй байна. Тэгээ багийн иргэд өн дээр бол 100% эсэргүүцэж байгаа. Ээлжигний богм хэмээх газар нь Түргэн сумын Арчаан дуугийн малчдын ундны их усүр болсон хоёрхан газрын нэг бөгөөд түүхийн дурсгалд хөшөө хэрэгсүр олонтой малчдын зуншлах хийдэг усан сан ойн сан бүхий газар гэдгийг сумын удирдлагууд музейн арга зүйчнэр хэлжсэн юм а. Хэрвээ тухайн газар олборлолт явуулвал мал малчид ундны усгүй болох аюул учрах юм а. Нутгийн онцлогийг ярихад бол манай Түргэн сумын яг одоо энэ Арчаан дуугийн нутаг дэвсгэр бол усны хоёрхан их усүртэй газрын нэг байгаа. Тэгээ малчид бол энэ дээр одоо яг манай Арчаан дуугийн малчид бол ихэнх нь яг энэ Илжигний бом энэ сайраг дагавч энэ ус бараадаж энэ дээр одоо ингэж зуншлах юу хийдэг ийм учиртай байгаамаа. Тэгээд энэ бол хэрвээ олборлолт явуулаад үйл ажиллагаа явуулах юм бол энэ ус ширгэх магадлал маш өндөртэй байгаа. За хоёрдугаарт нь бас нөгөө усны хөврөлдөх усан сан, өвөн сан бүхий газар нутгуудын нөгөө урт нартай хууль байгаа. Тэрнийг бас зөрчиж байгаа гэдэг байр суурьнаас бид нар бас энийг бас үзүүлж харуулах хянуулах юм шаардлагатай байгаамаа. Тэгээд энэ компаниг бол бид бүхэн сумын зүгээс бас иргэдтэйгээ болоод иргэдийнхээ саналыг үндэслээд бол ашиглуулахгүй байх талын арга хэмжээ бид нар авч ингэж удаадараа ажилласан байгаа. 850-аад га талбай байгаа. За энд болохоор түүх соёлын үйл хөдлөх дурсгал болох хэрэгсүр хүн чулуунууд бол нэг 10 гаруй дурсгалууд бол хамаарч байна. За энэ нь болохоор соёлын тухай хуулийн 38-1, 38-2-оор бол тухайн хайгуул болон ашиглалтын одоо талбайд мэрэгжлийн байгууллагаар судалгаа шинжилгээ дүгнэлт гаргуулсан байх ёстой. За тэгээд энэ аал лиценз авсан байна. За тэгэхээр бичиг баримтууд нь бол хотод байгаа сурагтай. За тухайн одоо мэрэгжлийн байгууллагын дүгнэлт судалгаа шинжилгээ нь болох яг одоогоор бол эдний байгууллагад бол алга байна. Дур мэдэн газар шороо ухаж төмхөх, техник хэрэгслээ буулгах, байрлах, бичиг баримтын бүрдэл дутуу мөртлөө ажлаа эхлүүлэх зэрэг хууль бус асуудлууд удаа дараа гарсаар байна. Говь вариантын компани үүний бас нэгэн тод жишээ. Түргэн сумын удирдлагууд яралт арга хэмжээ авсны үр дүнд говь вариант компани техникээ хөлөглөн ирсэн ч үйл ажиллагааг явуулахгүй ирч чадлаа. Цаашид Түргэн сумын тэр дундаа Арчаан дуугийн иргэд ганц усны их усэр болсон газраа онгон дагшнаар нь авч үлдэх хэрэгтэй юм а. Илжигний бомб гэх газар нь уснаас гадны энэ ховор түүхийн 10 гаруй олдруудтай яхарахгүй хөндөж болшгүй газрын нэг юм а. Тиймээс сум орон нутгийн удирдлагууд яаралтай тусгай хамгаалтанд авах арга зүйшлэх нь тухайн газрыг хөвөрүүлдэх ганц гарц болов. Дэлхийн хилээр эх орныхоо мэдээллийг хүргэх боломжтой боллоо.
Дэлхийн хөгжингөө улс орнууд өөрсдийн эх оронд болж байгаа цаг үеийн мэдээлэл, урлаг соёлыг харуулахын тулд тухайн улсын хэлээр нь хүргэдэг. Манай улс ч гэсэн өөрсдийн зан заншил, өв соёлоо дэлхийн хэмжээнд хүргэхийн тулд үндэсний олон нийтийн телевиз, өчигдөр MBC бооролд төслөө танилцуулсан юм а. Төслийн хүрээнд цаг үеийн үнэн бодиттой мэдээлэл болон аялал жуулчлал, шоу цэнгэл нэвтрүүлгүүдийг үзэгчдэд хүргэх юм. Ингэснээр улс төрөөс ангид бие даасан телевизийн анхны сувг байх болно гэж төслийн ажлын хэсгийн гишүүн Баяр Тулга мэдгдлээ. 50 жилийнхээ ойгоор хэрэгжүүлж буй төслийн хугацаа 2018-аас 2020 оны хооронд үргэлжлэх юм. Эхний жилдээ дотоод өөрсдийн үйлдвэрлэсэн контентуудыг хүргэх бол эх жилээс гадны зах зээл рүү Азийн 20 гаруй улс оронд нэвтрүүлэх болно гэж төслийн багийнхан мэдгдэж байна. Энэ нь манай улсын эдийн засаг бөгөөд гадаад зах зээлийн хамрах хүрээг нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой юм а. Сандууг үүрэгт ажилласан чөлөөлөх асуудлыг хэлэлцэж эхэллээ. Нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын ээлжид 11-р хуралдаан хангаад ордонд 12 цагт эхэлсэн. Хуралдааныг 10 цагаас товлсон ч нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурал дахь Монгол Ардын намын бүлэг хуралдсан учраа хойшлогдоод байсан. Товлсон цагаас 2 цагаар хоцорсон нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын хуралдаанд нийт 44 төлөөлөгч оролцож 97.8% та эхэлсэн байна. Хуралдааны эхэнд хэлэлцэх асуудлын дарааллыг санал хураалгаж бодлосон бөгөөд нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дараа сандууг өөрт ажилласан чөлөөлөх хүсэлтийг хүлээн авах болно. Нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын шинэ даргаыг сонгох үндсэн 2 асуудлыг хэлэлцсэн байна. Монгол Якутийн бөхчүүд халз барилдана. Монголын чөлөөт бүхийн иргэдтэй бөхчүүд нэрс дасгалжуулагч Дмитрий Коркины нэрмжт олон улсын тэмцээнд оролцохоор Оросын улмын улсын сахад очоод байгаа лээ. Манай тамирчид үүнээс өмнө Якутийн бөхчүүдтэй хамтарсан мэтгэл хийж байгаа бөгөөд 9 дугаар сарын 22-нд 2 орны бөхчүүдийн дунд нөхөрсөг халз барилдааныг зохион байгуулсан байна. Халз барилдаанд манай улсаас 57 кг-ийн жинд Занбаатар, 61 кг-ийн жинд Мөнгө Эрдэнэ, 65 кг-ийн жинд Тулгад, 70 кг-ийн жинд Тэмүүлэн, 74 кг-ийн жинд Сумын Базар, 86 кг-ийн жинд Нямбаяр, 97 кг-ийн жинд Онцорн, 125 кг-ийн жинд Лагуу гэдэг нар Монгол улсын гавь тасалжуулагч Цэдэн содны удирдлагаар хүч авсан. Харин эцэн орноос Иван Дмитриев, Игор Старостон тасалжуулагчтай 57 кг-д, Иколи Оплахов 65 кг-ийн жинд Иван Ефремеров, Константин Баласов 70 кг-ийн жинд Виктор Степанов, 74 кг-ийн жинд Дулустан Цэвсэв, 86 кг-ийн жинд Максим Толмачев, 97 кг-ийн жинд Никита Балев, 125 кг-ийн жинд Иоанн Бултунов манайхны эсрэг барилдах юм байна. Орхон энэ оны 8 дахь төрүүгээ хүртлээ. Бүхий төрлүүдийн цэргийн дэлхийн аврал шалгаруулах тэмцээн Литвийн Клапейда хотод үргэлжилж байна. Тэмцээний 2 дахь өдөр буюу эмэгтэйчүүдийн 63 кг-д олон улсын хэмжээний майстар Прудоржийн орхон алтан медаль хүртлээ. Ингэснээр тэрбээр 2014 онд тус тэмцээнд мөнгөн медаль хүртсэн. Тэрбээр чөлөөт бүхийн төрлөө цэргийн дэлхийн аврал шалгаруулах тэмцээнд төрүүлсэн Монголын 6 дахь тамирчин болж байгаа юм а. Онгоцноос хойш насан туршийн улсын аврал шалгаруулах тэмцээн, оюутны улсын аврал шалгаруулах тэмцээн, Иваяригны Алтан Гран-при, Монголын Опин, Польшийн нээлттэй тэмцээн, Мадридын Гран-при, дэлхийн аврал шалгаруулах тэмцээнд төрүүлээд байсан Орхон 8 дахь алтан медаль Литвийн тэмцээнээс хүртлээ. Орхон цэргийн дэлхийн аврал шалгаруулах тэмцээнд төрүүлсэн ч энэ жил анхны ялгарлаа амссан юм. Түүний жиндээ 5 бүх тойрогоор болцсон бөгөөд Орхон 2 дугаар тойрогт 2014-2016 оны дэлхийн цэргийн аврал шалгаруулах тэмцээний мөнгөн медальт бүгд найрамдах хэдэд улсын тамирчин Жиа Лифинд оноогоо ялагдсан ч Беларусь, Америк нэгдсэн улс, Украины бөхчүүдийн цэвэр яснаар авралах болцлоо биелүүлсэн юм а. Хөшигдийн хөндийн хурдны замын газар чөлөөлөлт 100% хийгдлээ. Улаанбаатар хөшгийн хөндийн шинэ нисэх онгоцны буудлын чиглэлийн 32.2 км хурдны автозамын трасс нийт 108 талбарын 57.8 га талбай өртсөн. Үүнээс нийслэлийн засваргын захирамжтай 14 нэгж талбарын 21.1 га, дүүргийн засваргын захирамжтай 94 нэгж талбарын 36.7 га талбай өртсөнийг 100% чөлөөж дуусчээ. Судалгаагаар иргэдэд гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар шинээр газар өмчлүүлэхээр баталсан гавьжин шандын байршил давхцсныг нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын
тэргүүлэгчдийн 13 дугаар тогтоолоор хасж өөрчлөлт оруулсан байна. Мөнөө модод тарих үндэсний өдрийг зарлах тухай зарлигийн дагуу байгаль орчин ногоон хөгжлийн газарт эзэмшүүлсэн ногоон хэрэм төслийн хурдны автозамын тараастад авцсан эсхийг тараасаас гарганы мэдээллийн санд өөрчлөлтийг мөрдөгчээ. Гүйцэтгэгчид нийт автозамын 70 гаруй хувийг бүгд улсын China Tessuji Civil Engineering Group хийхээр шалгарч үлдсэн 30% Argent Capital компани, Эрдэнэ зам компани, Бадрах ойл компани гүйцэтгэхээр зам тээврийн яамтай гэрээ болсон юм байна. Гэрээгээр автозамын газар шорооны ажил 2016 онд эхэлсэн бөгөөд 2019 оны 4 сард хүлээл нөхөөр ажиллаж байна гэж нийслэлийн засварын газрын хэл мэдээлэл араас мэдээллээ. Дараагийн мэдээ. Улсын чанартай болон орон нутгийн замыг тэмдэглүүлэх ажил жил өөр хийгддэг. Тус ажлыг Увс Азазаа компани гүйцэтгэдэг бөгөөд Хандгат Улаангомын чиглэлийн замд 9-р сарын 12-наас 22-ны өдрүүдэд тэмдэглэгээ тавих ажлыг хийж гүйцэтгсэн байна. Улсын төсвийн өвч төчнөө хөрөнгөөр энэхүү ажил хийгдэж байгаа ч зарим нэг ухамсаргүй иргэд сүйтгэж авсаар байгааг холбогд халбаны хүмүүс хэлж байна. За Увс Азазаа төрөмчт компани одоо төлөвлөгөөнд тусгагдсны дагуу замын тэмдэглэгээ тавих ажил одоо 9-р сарын 15-наас 22-ны өдрүүдэд бас явагдаж байна. Тэгэхээр яг энэ онгоцны буудлын дээд хэсэгт буюу одоо яг энэ хэсэгтэр за 9-р сарын 15-ны өдөр тэмдэглэгээ тавьж дууссан байна. За тухайн байгууллагын одоо ажилтнууд за 9-р сарын 20-ны өдөр энэгээр өнгөрөхөд за яг тавигдсан одоо тэмдэглэгээ алга болсон байдалтай. За хүмүүс бол энэ тэмдэглэгийг цогч авсан ийм байдалтай байна. Тэгэхээр усын төсвөөс бол жил бүр бас тэмдэглэгээ тавих юм төсвийг бас тухайн компанид бас баталж өгдөг байна. За энэ жил бол 40 гаруй сая төгрөгийн төсөвд суулгасан. За 30 гаруй сая төгрөгийг бол шийдэж ирсэн. За үйл ажиллагааны зардал гэж бас нэлээд хэдэн төгрөгийн бас зардал гардгийг бас тухайн одоо байгууллагын бас дарга бас хэлж байна. Хүний амнаас эрүүл мэндийг хамгаалахын тулд бас замын тэмдэглэгээ тавигддаг. Тэгэхээр одоо зөвхөн одоо энэ гэлтгүй за наран булаг чиглэлийн одоо энэ тэмдэглэл өмнөх жилүүдэд одоо алга болсон ийм явдлууд маш их гарч ирсэн. Тэгэхээр одоо яг тухайн байгууллагын дараагаас бас тодруулсан мэдээлэл бас хүргэж байна. За энэ тэмдэглэгээ алгуулж байгаа тухай сая та нар сэтгүүлчд хэлчих шиг бол би зүгээр нэмж хэлэхэд бол энэ замын тэмдэглэгээг бол одоо замын тэмдэглэгээ байхгүй байснаас одоо ямар хохирол гарах вүлээ тийм ээ. Одоо яг зүгээр харуугаар хэлэхэд бидний энэ яваад заншсан манай аймгийн одоо иргэд бол яг нэг ийм тойрог хөдөлгөөн байдаг, нэг гүүр байдаг гэдэг ч юм уу ингээд харуугаараа мэдэн тийм ээ. Тэгтэл энэ аялал жуулчид юм уу хотороогоос ирж байгаа бидний ах дүүнэр ч юм уу тийм ээ. Энэ хүмүүс бол одоо мэдээж энэ замын ямар ч мэдээлэл байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг л одоо энэ хүмүүс одоо мэдээлэх юм тавьж байгаа тэмдэг тийм ээ. Тэгэхээр энэ тэмдэг байхгүй байснаас яах вэ гэхээр уславаар гарна тийм ээ. Тэгээд хүний амь эрсдэн. Ийм учраас ер нь бол энэ зам усын чанартай замдар бол усын чанартай ч орон нутгч ер нь замдар бол заавалчгүй энэ заах тэмдэг бол байх ёстой байхгүй юу. Тэгээ бидний гисэн дээрээс одоо манайх бол зам тээврийн яамтай хариуцагчийн гэрээ гүйцэтгэгчийн гэрээгээс 2 гэрээ дагуу хариуцж ажилладаг. За тэгээд энэ гүйцэтгэгчийн гэрээн дээр бол бид нэр энэ усын чанартай зам дээр хөдөлгөөний аюул байдлыг хангах үүднээс замын тэмдэглэгийг байнгын байлгах ёстой. Тэгээд одоо энэ жил гэхэд бид нэр хуучин одоо энэ нийт энэ жилийн хэмжээнд бол 200 гаруй тэмдэг хулгайлагдсан анх. Тэгээд уцаагаад бид нэр одоо 280 хэдэн тэмдэг уцаагаад нөхөө тавьж байгаа. Тэгээд бид нэр хавар бол тэмдэгэ тоолоод 200 гаруй тэмдэг алгуулсан. Тэгээд тэрийгээ бид нэр бол зураг хэрэгтэй наваад яшаа ямар гоё явуулсан. Дахиад мөн аймгийн замын цагтаатай хамтраад бас энэ бүх сумуудын застараа нар ирэхэд бүгдэд нь мэдээлэл хийгээд явуулсан л да. Тэгээд бас жоохон амжилт гаргах гэж бодсон. Тэгээд одоо дөнгөж сая манай энэ хандгат чиглэлийн энэ тэмдэглэлээ суулгах ажил энэ сарын 12-наас 22-ны хооронд тавигдсан. Тэгээд яг энэгээр бол манай нөхдүүд 15-50-аад хоошоо өнгөрсөн. Тэгээд энэ 20-ны үед явахлын тэмдэг байх болчихлоо байхгүй юу. Тэгэхээр үндсэндээ бол нэгдүгээрт бол энэ тэмдэг маань одоо нэг тэмдэг бол 110 мянгаар ирдэг. Дээр нь энэ тэмдгийг суулгах гээд 6-7 хүний бүрэлдэхүүнтэй дээр нь одоо бүр саагч ирээд бидний тэмдэг нь нэг боолт гахын гагна яваад байгаа байхгүй юу? Хүн авахаас хамгаалаад.
Тэгээд өчтөчнөө ингээд зардал гараад ингээд тэмдэг тавьж байгаа. Тэгэхээр энэ тэмдгийг одоо та нар битгий аваач. За дээр нь бүр ялангуяа бүр анхааруулж хэлэхэд энэ тэмдэглээг авч байгаа одоо хүнийг харсан буюу энэ тэнд аваад одоо гэр орондоо юм хийчихсэн, янз бүрийн хийчихсэн ч юм уу хэрэгжилчихсэн ийм байгаа бол одоо энэ ард иргэд бол мэдээлэл сайн өгмөр байна. Ганцхан аддаг компани биш, ганцхан энэ замын цагдаагийн цагдаа нар биш тийм ээ. Ард иргэд одоо бүгдээрээ хамтарч энэний төлөө одоо хамтарч ажилламаар байна. Өчтөчнөө нь одоо зардал гаргаад ингээд тавихад 3 хон болохгүй ингээд аваа явчихсан тийм ээ. Энэ бол үнэхээр харамсалтай байна. Одоо өчтөчнөө улсын төсөв Монгол урсж байгаа шүү дээ. Хамгийн гол нь одоо энэ ард иргэдийн одоо аюулгүй байдлын өмнөөс л энийг л ухамсарлаар байна. За миний ард одоо харагдаж байгаа энэ шум бол одоо яг энэ хориотой тэмдэглэг одоо цуцлагдсан юм тэмдэглэг байсан юм байна. Тэгэхээр яг одоо 2 хоноод алга болсон юм байдалтай байна. Тэгэхээр хүмүүс одоо энийг юунд ашигладаг гэхээр за албан бус мэдээлэлээр бол за хүмүүс жигнөөрт ашигладаг, за бүрхээл хийдэг гэсэн ийм албан бус мэдээлэлүүд байгаа юм. Тэгэхээр одоо энэ одоо яг хүний нүдээр харахад бол одоо хямдхан одоо өртөгтэй босдог байх гэж харагддаг байх. Яг одоо хэдний өрөнд босч байгаа гэхээр 110 мянга. За үйл ажиллагааны зардалтайгаа нийлээд 150-аас одоо дээш мянган төгрөгөөр 160 мянган төгрөгөөр ингэж нэг одоо тэмдэглэгээ босдог гэсний мэдээллийг одоо холбогдох байгууллагын бас зүгээс өгч байна. Тэгэхээр иргэд бас юун дээр анхаарах хэрэгтэй гэхээр цаашд бол одоо зөвхөн одоо энэ аз цаг компани одоо хариуцаад ажиллах биш, ард иргэд нийтээрээ бас энэ тэмдэглэгээнд одоо алга болсон тохиолдолд мэдээлэл өгдөг тийм ээ, тухайн байгууллагад мэдээлэл өгдөг. За тухайн одоо яг авч байгаа тохиолдолд шаардлага тавьдаг. Ингэж одоо энэ тэмдэглэгээ алга болох юм асуудалтай тэмцэхгүй бол цаашд бол ганц одоо төрийн байгууллага тэмцээд бас нэмэргүй байна. Өнгөрсөн жилүүдэд бол 280 гаруй тэмдэглэгээ алга болсон гэсний мэдээллийг бас өгсөн. Яг энэ тэмдэглэгээд одоо хулгайлаад ч юм уу тийм ээ бас аваад ингээ баригдсан хүмүүст бол одоо зөвшөөрлийн тухай хуулиар яг холбогдох хуулийн заалт зүйлээр бас арга хэмжээ авна. За мөн одоо яг холбогдох байгууллага болох ус аз цаг компани бол цагдын газраас юу гэж мэдэгдэж байгаа гэхээр за мэдээлэл өгсөн хүний нууцыг чандлан хадгалж бас тодорхой хэмжээний бас мөнгө урамшуул олгохоор бас ингэж мэдээлэл хийж байгаамаа. Дараагийн мэдээ Сагил сүмийн үүрэг нуурэ багийнх нь хамтран бүтээн байгуулалт хийж шинэ багийн төвөө тогтжуулжээ. Ингэснээр тус багийн иргэд төрийн үйлчилгээг нэг дороос аваа зогсохгүй чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх боломж бүрдэж байгаа юм а. Манай телевизийн сурвалжлах баг Сагил сүмийн үүрэг нуурт багт ажиллаад ирлээ. Тус баг нь 104 өрхтэй 432 хүн амтаад 50 гаруй мянган толгой малтай том тооцдог багийн нэг юм а. Удахгүй малчид өвлжөнөө бууж хоолоор нүүдлэх гэж байгаа холбоотойгоор багийн иргэдийн нийт уурлаа хийлээ. Хурдлаар малаа оторт гаргах хугацаа, хуц ухны нийлүүлэлтэнд шилжүүлэх өдрийг тогтоох, ахмадын баярыг хэрхэн тэмдэглэн өнгөрүүлэх зэрэг асуудлыг хэлцлээ. Өнөөдрөөс багийн иргэдийн нийт уурлаа болж байна. Энэ дээр одоо ямар асуудалтай бас хэлцэж байна? Өнөөдөр утарт гарах хугацаа, хаашаа гарах, утарт гарах хугацаа, хуц ухныг нийлүүлэлтэнд шилжүүлэх өдөр хугацаа. Тэгээд одоо ахмадын цайг яаж хэдэн сарын 10 сарын 1-нд багтж ахмадын цайлуулъя гэдэг ийм тохиролцоонд хүрэх их мэтийн чухал асуудлыг шийдэж байна. Энэ жилийн зуршлага ирэх хэр болов? Ер нь мал үйлчлэлтийн бэлтгэл байдлыг ер нь хэр хангасан бэ? Манайхс 360 тонн өвс бэлдсэн манай баг. Өвлийн бэлтгэлийг сайн хангасан малчид хашаа сарвчаан дулаалах, өтөх бууцаа нөөцлөх их мэтийн ийм одоо малчин гүнээ хувийн зүгээс шаардлагатай бүх зүйлүүдийг хийж дууслаа. Зуны хувьд бол зуншлах бас жоохон гандуу. Энэ бэлт талдаа өвсний гарц муу, хурд дундс муу, өвсний гарц урд урж илүүдийнхээс жоохон тааруул байна. Тий. Өвчлөлийн бэлтгэл 100% хангасан. Тий. Хүчир шүүгэн авсан, өтөг бууцааны өцсөн, хашаа сарвсан зассан, гадан дажаалаа авсан. Өргөнөр багийн төв 8 дугаар сарын ихээр ашиглалтанд оржээ. Шинэ багийн төв ашиглалтанд орсонтой холбоотойгоор өргөнөр багийн удирдлагууд санал гарган нөхөрлөлтөд уриалан шинэ багийн төвөө төгсүүлжээ. Үүнд 4 нөхөрлөл мөн өргөнөр заставын хамт олон гар бие оролцсон хүүхдийн тоглоомын талбай, биеийн тамирын талбай хийж нойлоржээ. Мөн шинээр баригдсан байруудад гадаад дотоод тохижилтыг нөхөрлөөд 800-аас 2 сая төгрөг гарган хамтдаа өөрийн гараар хийж тохижуулсан байна. Өөрсдийнхөө баг санаачлаад 4 нөхөрлөл хилийн заставтайгаа хамтраад ингээд уралдаанд сарын уралдаанд таян зохиосон. Ингээд сарын уралдаанд таянд манай нөхөрлөлүүд манай багийн ард иргэд маш их идэвхтэй оролцож 5 сая 167 мянган төгрөгийн ийм зарцуулсан байна. Манай багийн төвөө тогтчуулахад бүгд их идэвхтэй оролцсон. Хүн болгонд их баярлж байгаа. Үүрэг нуур нөхөрлөл одоо нойл барьсан. Нойл. Хилийн застав хүүхдийн талбай
тоглоомын талбай, саалт хөр нөхрөл биеийн тамирын талбай, их найд нөхрөл энэ тогтчлтын байрны гадна талын одоо тогтчлтыг хийсэн, аргал хайрыг нөхрөл нь дотор талын тогтчлтыг хийсэн. Ингээд одоо 5 нөхрөл хийж ийм бүтээн байгуулалт босгосон. Төсөв мөнгө гэхээсээ илүү ерөөсө сэтгэл гараад гар бие оролцсон энэ бүтээн байгуулалт оролцъё гэсэн сэтгэлийн үүднээс оролцсон. Энийг санаачлахад бол энэ шинэ багийн төв баригдлаа гэдэг багийн дарга хурлын дарга нар бид заставын хамт олныг оролцооч энэ бүтээн байгуулалтын өрсний дагуу бид урилгыг баяртайгаар таатаа хүлээж аваад манай хамт олон ер нь хугацаа цэргийн албаа үйлчлэлийн ажилтаасаа заставын дарга хүртэл бүгд гар бие оролцсон байгаа. За энэ тоглоомын талбай нь одоохондоо жоохон дутуу байгаа. Өшөө бидний гаргасан зургаар бол өшөө эх хавар гэхэд эх жил ирэхэд бол шоого сайхан цэцгэлцэн байх байх гэж бодож байгаа. Зургийнхаа дагуу бид гүйцэн амс амлалтанд хүрнэ гэж бодож байгаа. Тэгээ энийг энэ багийн төвийн нээлтэнд би бас ирж оролцсон. Тэгэхээр хүүхд тухайн өдөр 40-од хүүхдийн тоглож байсан. Өктөмрийн орон дуундаа гардаг шиг. Хаврын уянгатай янгас хонгор үрсийн нэт жаргал дал энэ үнэхээр жаргалтай тийм сайхан багийн төв боллоо гэж бодож байна. Тэгээд энэ багийн ард түмэнд эрүүл энх сайн сайхныг хүсье өрөөё. Энэ багийн төв энэ бүтээн байгуулалт манай нөхрөлийнх нь спортын талбай тогтчулсан. Сагсан шийд энэ волейболын талбай турнир тэгээд манай нөхрөлийн иргэд маш их санаачлалтай сайн уралдсан. Энэ тарийн талбайд 693,800 төгрөгийн зарцуул гарсан. Сая 8 сарын 10-наас 9 сарын 10-ны хооронд баг тогтчулах аянд журлангийн юг дааж авч багийн журлан тогтчулсан. Энэ хугацаанд багийн журлан яг 600 мянган төгрөгийн зардал гарсан. Орон нутгийн тогтчлолтой байвал биднес бас тухайн үед янз бүрийн үйл ажиллагаа явуулахад бол ямар нэгэн юу байхгүй. Гадна дотноос ирсэн хүмүүст ч гэсэн багийн имерхүү хэмжээнд тогтсон ихт бас өөр сэтгэл төрөх байх л та. Сая 890 мянган төгрөгт яг энэ дотор биш. Бүх одоо энэ самбар тэрийн дуул бүгдийн дээр тойрнцэн гэр өөрийн ор тайлан самбар бүгдийн бид манай нөхрөл зогсож одоо энэ фиш тайлын самбар мэдэл дээрийн ахмад зүтгэгээд дээрийн одоо хүртэл ажиллаж явуулсууд одоо энэ бачрал сайд найдгийн орон нутгийн ажил бүгдийн самбарт гаргаж тавьсан мэт. Тэрийн онцлог тэрэнд дутуу юм байхгүй л гэж бодож байгаа. Энэ медееллиин төв баригдаад 8 сарын 23-нд ашиглалтанд өгсөн. Бид бол 8 сарын дулаанд багийнхаа хурлаар сарын 80 зохиогоод тэгээд энэ ажлыг 11-ний нээлтэн дээр бид бүрэн хүлээлгэж өгөөд нэгдүгээр байранд манай нөхрөл шалгарсан. Мөнгөн дүнгээр бол 2 сая 40 мянган төгрөгийн материал урсан. Дээр нь зам талбайгийн бас фиталсан хогийн сав байрлуулсан, сандал байрлуулсан. Тэгээд энэ далва тэгээд готлын гүүр гэлээс бүхий чадлагтай юмсууд ингэж байгаа. Одоо энэ дээр чинь бас дээр нь зүлэгжүүлэн, цэцгийн мандал тавина, сарух бэлдэн гэсэн бас тийм гүйцэтгэл ажлууд бас төлөвлөсөн байж байгаа. Багийн төвөө тогтчулсан дүүрэг нуур багийн нутгийн зон болон тун баяртай байсан юм. Хүүхдүүд нь тоглох талбайтай хөгжүүлэн сүйдэрлэх сарвчтай, залуус нь чөлөө цагаа боловсон өнгөрөх биеийн тамирын талбайтай олсондоо баяртай байсан юм а. Энэ нөхрөлүүдийн юугаар санаачаар гоё хурдан янзын тогтчлт хийсэн манай артын баяртай. Ер нь сэтгэл байвал ер нь юу гэж битэж болд юм байна шүү. Манай сагс сумын одоо Увс аймгийн ер нь Монгол улсын бүх сумын одоо багуудын ард түмэнд одоо уриалахад ер нь сэтгэл байх юм бол юу хийж битэж болд юм байна гэдэг юуг л одоо хэлмээр байна. Төв сайхан тогтч өнөөдөр бид нэр баггүй их юмдаас бидэрт их баяртай байна. Тэгээд одоо бид нэр өчнөө төшнөө юм хийж байгаа. Өөрөөсөө бас багийн хамт олон багийн нөхөрлөд бигдаар нь ээлж ийм сайхан гой гавьяа байгуулж биднэрт ийгээд өчнөө төшнөө юмтай уусан их баяртай байна. Тэр ийм багийн шинэ төв байгууллагад энэ тоглоомын талбай
иргэн тойрны хот орчныг тогтоож аваад маш их баяртай байна. Тэгээд энэ иргэдийн нийтийн урал сонгогдсон ажиллаж байгаа хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Хэрэг үр дүнтэй ажил болсон гэж бодож байна. Ер нь залуу хүний нэмдэр харахад ер нь аюу айтайхан болсон. Гэхдээ бас зарим юмнууд нь дутуу байгаа л да. Энийг одоо цаашдаа багийнхаа иргэдийн нийтээрээ бүгдээрээ хэмжээд аюу сайн төгчүүлж авна гэдэгт итгэж байгаа. Аюу айтайхан ажил болсон. Хүмүүсийн цаг зав одоо ирсэн цэцэрлэгийн насанд цэцэрлэг томрогдоо хүүхдүүд маань ч гэсэн тоглоомд бид тэр тоглоод ирнэ айтайхан аюу айтайхан болсон гэж бодож байгаа. Ямар ч тач багийн нэмшнэр тогтсон ажлын байр гэж байдгүй үзлэгийн альбраар орж хийдэг. Тэгвэл үүрэг нуур багийн удирдлагууд болон ард иргэд ярилцсны үндсэн дээр шин багийн төвдөө нэг өрөг төвчүүлэн эрүүл мэндийн үйлчилгээ явуулах боломжоор хангаж өгсөн байна. Ингэснээр иргэд эрүүл мэндийн үйлчилгээ болон бусад үйлчилгээг нэг дороос авах боломж бүрдсэн байна. Энэ бол их сайхан боллоо гэж бодож байна. Одоо эмчнэр маань ер нь бас нэг айлт гэрд ч юм уу эсвэл бас нэг тарай одоо шингэмэн залах гас ихсүүлээд үйлчлэг хийхээс ихсүүлээд их боломж муутай байсан. Тэгээд одоо эмнэлгийн зүгээс бол шинээр уур дээр тааруулж байгаад сайхан тус зүйзүүллээ. Манай хүүчин нэг багийн медалийн төв маань эмнэлгийн зориултаар ашиглахаар болсон байгаа. Энэ их оновчтой өрөвтэй ажил болсон гэж үзэж байгаа. За эхнээс нэрх. За манай ингээд дөрөв нөхөрлөл нийлээд ингээд эн чинь өрөө хурал зүгдэн болохоор өвчт нэрээд ойр зурх шингэн тарааг хийгээд үйлчлээд тий кэвтжүүлнэ. Энэ 100 нь болохоор 101 төлөх бид нар шингэд ойрхон буудаг аахгүй юу. Урд нь болохоор бид нар гэр оронд нь очиад үйлчлээл тэгэл явдаг байсан. Одоохондоо манайханд одоо ингээд моцгол байхгүй. Бид нар чинь моцголтой шүү дээ. Нормын моцголтой. Нэг моцгол чинь 6 жилийн хугацаанд ирдэг байхгүй. Тэгээ 6 жилийн хугацаатай ирэх чинь тэр чинь 2 жил ороод гэт моцголт дуусчихдээ шүү дээ. Тэгэл одоо манай багт моцгол байхгүй. Цэглэгээ болохоор чинь нэг ард иргэдэн дуудлага гарахаар чинь ирээл авчихдаг шүү дээ. Манай ард иргч ойрхон болохоор эвлэгийн нөхцөлд болохоор чинь бид нар чинь нэг холбоо молбоогоор яриад заставаа холбоотой байхгүй хоёр талд нь харуулдаг шүү дээ. Тэргээр нь залгаад ярихаар чинь бас хүндрэлтэй байд юм аа. Манай чинь нэг хоёулаа болохоор чинь нэгэн малд өвчих нэг яачгаар чинь бас нэг явах нөхцөл боломж муутай. Тус багийн иргэд аж ахуйн нэгж байгууллагууд нэг санаа зорилготойгоор төрийн үйлчилгээ авах орчин нөхцөлөө ийхүү сайжруулсан бусад сумын нөхөрлөл багуудад сайн жишээ болсныг сэтгүүлч миний бие цохон нэмдэглэх нь зүйтэй болов. Улс орны эдийн засаг таараа байгаа үед тус багийн нөхөрлөл аж ахуйн нэгжүүд улс орон нутгийн төсөв хараа суух бус өөрийн нөөц боломжиндоо тааруулан хөмбөр гар бие оролцсон ийхүү бүтээн байгуулалт ажил хийснийг хөмбөр сайшаах үзье. Дараагийн мэдээ. Гендрийн эрхтгш байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг танилцуулах баруун бүсийн форум манай аймагт зохион байгуулагдаж байна. Дус форумд Баян улгийн ховд Завхан аймгийн нийгэм бодлогын хэлтсийн дарга гендрийн болон хүн ам зүйн асуудал хариуцсан мэргэжилтнүүд оролцсон байна. Тус форумаар шинээр батлагдсан гендрийн тэгшэрх байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг танилцуулах, гендер суурилсан хүчирхийлэл болон ялгуурлан гадуурхалтаа тэмцэх, түүнээс үргэлжлэн сэргийлэх тусламж үйлчлэгийг цогцорон хөгжүүлэхэд салбар дундын хамтаа ажиллагаа оролцох хангах зорилгоор тус форумыг улс орон даяар бүсчилсэн хэлбэрээр зохион байгуулж байна. Хууль болон хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах шаардлагатай төсвийг орон нутгийн төсөв суулгах асуудлаар, орон нутгийн удирдлагуудтай гендрийн салбар хорооны ажлыг эрчимжүүлэхэд анхаарах асуудлаар аймгийн гендрийн салбар хорооны гишүүд болон холбогдох ажилтнуудтай тус руу уулзалт хэлцүүлгээ хийлээ. Монгол Засгийн газрын 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол гендрийн тэгшээлийг хангаж шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо хангана гэсэн засгийн газрын зорилт бол байгаа. За энэ хүрээнд бол бид нар гендрийн тэгшээлийг хангах үндэсний хөтөлбөрийг бол 16 оны 10 сараас нэлээд ирч хүчтэй ажлын хэсэг байгууллаа. Сая 17 оны 4 сард бол үндэсний хөтөлбөрийг бол засгийн газрын 129 дугаар тогтоолоор бол батлалаа. За үндэсний хөтөлбөрийг үндэсний хэмжээнд бол танилцуулах уулзалтыг бол бид нар шатгаалтай бол хийж байна. За бид нар 17 оны 5 сард бол ханган бүс, говийн бүсийг за мөн төрийн бүс байгууллагууд болон доноруудад бол бид нар үндэсний хөтөлбөрийг бол танилцууллаа. За сая бид нар 9 сарын 19-нд бол Сүхбаатар аймагт зүүн бүсийг, өнөөдөр 22-нд бол Ус аймагт баруун бүсийг зохион байгуулаад 10 сарын эхний 7 хоногт бид нар үндэсний чуулган хийхээр ингээд үе шатаараар үндэсний хэмжээнд бол танилцуулагдаад дуусч байна. За үндэсний хөтөлбөр бол боловсруулах хэрэгцээ шаардлага бол юу байваа? Яагаад зайлшгүй үндэсний хөтөлбөр байх ёстой бэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр гендрийн эрх тэгшээлийг хангах хуулийг хэрэгжүүлэх засгийн газрын дунд хугацааны төлөвлөгөөний арга хэмжээний төлөвлөгөөнд хийсэн
шоколадыг үнэлгээ бол хуулийн хэрэгжилж 60.1% үнэлэгдсэн гэсэн юм үндэсний хэмжээний үнэлгээ гарсан төрийн бас байгууллагын үнэлгээ. За энэ үнэлгээний бол хамгийн гол одоо хэрэгжилтийг хангаж чадахгүй байгаа үйл ажиллагаа юу байна вэ гэхээр ерөөсөө нийгэм байгаа хөвшмөл хандлага бол ерөөсөө энэ хуулийн хэрэгжилтийг бол удаашруулж байна, сааруулж байна. Нийгэмд гендерийг бол эмэгтэйчүүд гэж ярьж байна, хүүс гэж ярьж байна. Эмэгтэйчүүдийн зөвхөн эрхийн асуудал гэж ярьж байна. Ерөөсөө эрэгтэйчүүдийн асуудал ярихгүй байна, тийм ээ. Тэгэхээр за хоёрдугаарт нь бол төсөвлөлт байхгүй байна. Гендер үйл ажиллагаа үндэсний хэмжээнд хэрэгжүүлэхэд бол улсын төсөв байхгүй байна. Зайлшгүй үргэлж төрийн бас байгууллагын дэмжлэг, олон улсын донор байгууллагын тусламж хэрэгцээ байна. Тэгэхээр мөн үндэсний чадах бас сул байна. Төрийн албан агчдын манлайлал байхгүй байна гэсэн юм үнэлгээний бол дүгнэлт бол гарсан байгаа. Тэгэхээр бид нар энэ эдгээрийг засах зорилгоор өнөөдөр үндэсний хөтөлбөрийг бол 6 зорилт 50 үйл ажиллагаатаагаар батлаж боловсруулаад за сая 9 сард бол хөтөлбөрийн хамгааллын сайдын тушаалаар хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө бол батлагдсан байгаа. Тэгээ бид нар энэ хүрээнд бол аймагуудаа ямар чиглэлд яаж хамтарч ажиллах талаар өнөөдрийн бүсийн форум бол болж байна. Тэгээд манай өнөөдрийн бүсийн форумд бол Завхан Баян үлгээ ховд говьалтай гэсэн баруун 5 аймгийн нийгмийн бодлогын хэлтсийн дарга төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга болон холбогдох мэрэгчлэнүүдийн хамтар бол оролцож байна. Тэгээд бүсийн форумд бол нэлээд бас харилцан бие биенээсээ суралцах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд яг энэ баруун бүсийн онцлогт одоо ямар үйл ажиллагааг уялдуулж бас болохоор байна гэдэг талаар нэлээд ийм дэвшилттэй хурал болно гэдэгт бол итгэж байна. Тус форумд баруун аймагуудын дарга нар оролцож санал бодлоо солилцлоо. Ховд Баян-Улгийн аймгийн хувьд тус хөтөлбөрийг үр дүндээ хэрэгжүүлэхийн тулд аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр болон бусад хөтөлбөрүүд тусгаж олон татааждыг зохион байгуулахаар төлөвлөж байгаа гэлээ. Энэ орон нутгтаа ямар одоо бодлого зорилтуудыг авч хэрэгжүүлэхийн, орон нутаг өөрөө ямар төлөвлөлтүүдийг зохион байгуулахын тэгээд гендерийн мэдрэмжтэй төсөвлөлт гэдэг байгаа тийм. Энэ чиглэлээр орон нутгийн хөгжлийн сан болон одоо аймгийнхаа төсөвт ямар одоо хөтөлбөрүүдийг батлуулж энэ хүрээнд авч хэрэгжүүлэхийн гэдэг талаар одоо ярилцсан гэж ойлгож байгаа. Тэгээд манай аймгийн хувьд бол бид нэр сайхан энэ форумд оролцохоос өмнө бол аймгийн засгийн одоо 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт бол дүн шинжилгээ хийсэн байгаа. За энэ дээр бол манай аймгийн одоо засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт нийт одоо 38 зорилтын хүрээнд 346 арга хэмжээ төлөвлөснөөс за нийт нэг 28 буюу одоо 8% нь одоо гендерийн асуудал арах юм арга хэмжээ болсон. За манай орон нутгийн хөгжлийн сангаас хэрэгжүүлж байгаа 17 төсөл арга хэмжээ байгаа. За үүний бол бараг 8 нь одоо гендерийн асуудлаар буюу одоо зорилттой бүлэг болон одоо хүүхд хамгаалал, эмэгтэйчүүд, гэр бүлийн хөгжлийг дэмжих чиглэлээр ийм хөтөлбөрүүд байгаа. Тэгэд өнөөдөр энэ бүсийн форум бол нэлээд ач холбогдолтой болно гэж бодож байна. Тэгэхээр одоо үндэсний хороо маань цаашд орон нутаг юунд дараа анхаарч ажиллах вэ? Хамтын ажиллагаа юу байх вэ? Салбаруудын уялдаа ямар байх вэ? Тэгээд орон нутгад хэрэгжүүлж байгаа хэрэгжүүлэх зарим нь одоо боловсруулж байгаа юм гендерийн дэд хөтөлбөрүүд дээр ямар одоо үндэсний хөтөлбөрөөс айл ал асуудлуудын тусгаж хэрэгжүүлэх үү гэдэг талаар бид нэр зөвлөж байгаа. Баян-Улгийн аймгийн хувьд болохоор үндэсний онцлогтой аймаг. Бид хүмүүс 95% казак иргэд амьдардаг. Казак иргэд бас үндэсний онцлогтой. Бас шашин, соёл нь өөр. Гендерийн ихтгэж байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг баталсны дараа манай аймгийн хэмжээнд бол гендерийн салбар хороо засаг дарга гаргахлуулсан гендерийн салбар хороо ажилладаг. Салбар хороонд болохоор зарим байгууллагын дарга нар тэгээд эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөлөл тэгээд төрийн бас байгууллагын зарим төлөөллөд оролцсон байдаг. Энэ дээр дахиад бид нар гендерийн тэгш байдлыг хангах аймгийн дэд хөтөлбөрийг батлах дэд хөтөлбөрийг боловсруулах ажлын хэсэг байгуулсан. Гендерийн салбар хорооны нарийн бичгээр миний бие нийгэм бодлогын хэлтсийн дараа бигжаа миний бие ажилладаг. Тэгээд энэ дэд хөтөлбөр боловсруулах ажлын хэсгийг бие ахлаад тэгээд ажиллаж байгаа. Тэгээд яг одоо аймгийн засгийн хамгааллын газрын хэмжээнд болохоор гендерийн асуудлыг болохоор нийгэм бодлогын хэлтсийн хамзын асуудал хариуцсан мэрэгчлэн хариуцсан ажилладаг. Хүн ам зүйн нийгэм халамжийн хариуцсан мэрэгчлэн ажилладаг. Бие даасан ямар нэгэн мэрэгчлэн байхгүй байгаа доогоор. Тэгээд цаашдаа энэ дэд хөтөлбөрийг боловсруулахад аймгийн хэмжээнд дэд хөтөлбөрийг боловсруулахад нэгдүгээр бид нэр тусгай хэмжээний судалгаа хийх шаардлагатай, хоёрдугаарт ямар нэгэн байдлаар төсвөлөлт мөнгө шийдвэрлэх шаардлагатай. Одоо ер нь бол дэд хөтөлбөр боловсруулах судалгааны ажлын түвшинд явж байгаа. Хөтөлбөрийг эрхэлсэн салбар нутаг дэвсгэртээ хэрэгжүүлэхийн тулд шаардлагатай хөрөнгийг жил бүрийн үндсэн чиглэл улс орон нутгийн төсвөд тусгаж олон улсын байгууллагын зээл тусламжид хамруулж байгаа юм а. Хөтөлбөрийг 2017-оос 21 он хүртэл хэрэгжүүлэх бөгөөд гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт нэвтрүүлэх, гендерийн эрхтгч байдлын талаарх нийт тогтсон хэвшмэл ойлголтыг арилгах гэж чиглэсэн цогц арга хэмжээ хуулийн хэрэгжилтийг хангах, нийгэм, соёл, гэр бүл, эдийн засаг, улс төрийн хүрээнд гендерийн тэгш байдлыг хангахаар зорж байна. 2021 он гэхэд хөтөлбөрийн мөлчлөг ялгуурлан гадуурхал
хангалттай сэргийлэх тухай асуудлыг хөтөлбөрийн дотоод журамдаа тусгасан байгууллага аж ахуйн нэгжийн тоо нэмэгдэнэ. Эрэгтэйчүүдэд тусгаалсан тусламж үйлчилгээ үзүүлдэг эрүүл мэндийн тасаг кабинет бүх аймаг дүүрэгт бий болон олон хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй бага орлоготой өрт толоос нь эцэг эхийн амжиргааг дээшлүүлэх гендрийн мэдрэмжтэй болгохтой болно. Гендрийн сургалтанд хамрагдсан удирдах ажилтны төрийн албаагч 50% нэмэгдэнэ. Гендер цөөрөлсөн хүчирхийлэлд өртсөн хохирогчийг хамгаалах нэгж бүх байгууллага дүүрэгт ажиллах. Дөрөмдөө улс төр шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн сүүлийн квотыг 30%-аас доошгүйгээр тогтоосон намын тоо нэмэгдэнэ. Улсын хурал болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвших эмэгтэйчүүдийн квот 30%-аас доошгүй байх эрх зүйн орчин бүрдэн зэрэг үр дүн гарна гэж тооцоолж байна.